혹시 온 염화경이 그것도 됐었나? 앤드 돌지나? 세골린 날 흥슈대. 모두 세골린 토하울린 남들 주제 남의 니긴 더더. 아름다워 주제 아름다운 고른 탑트살. 허른드로도 주제 허른드로의 누룩트기식. 모두 세골린 초등의 허른다니 니긴 토하울린 허른드로 주제 허른드로의 니긴 자스니 토스토 순슨. 드루마글때 만가 허른드로 니르디슈 토하스우틀이 만가 허러 허름 허러니 도선스리 스니우트리 허른다나 일체 따라상 두근스틱. 세골린 초등의 소울단 탄수주나. 오세 хурлын гишүүн зовсон тэрэнгийн хамгийн Улсын хурл сонгогдсон ажилсан туршлага төрийн ажлын мэдлэг ур чадварыг харгалзан төрийн байгуулалтын байнгын хорооны даргад нэр дэвшүүлсэн. Байнгын хорооны уралдааны үед Улсын хурлын гишүүн Оюун Эрдэнэ төрийн байгуулалтын байнгын хороо засгийн газрын хэрэглэх газартай нэгт хамтран ажиллах зүйлтэй талаар Улсын хурлын гишүүн Жэ Мөнхөт Улсын хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийг шинжилсэн найруулсантай холбоотойгоор ээлж чуулган хэлцэх асуудлын дараалт тогтоох асуудалд анхаарах зүйлтэй талаар Улсын хурлын гишүүн Баатар Улэг төрийн албаны зөвлөлийн үйл ажиллагаа болон төрийн албаны тухай хувьд холбогдох өөрчлөлт оруулах зүйлтэй талаар санаа илэрхийлсэн болно. Төрийн байгуулалтын байнгын хорооны дагуу Улсын хурлын гишүүн зовсон тэрэнгийн инх хамгийн нэр дэвшүүлснийг хурлаан даралцсан гишүүд санал нэгтээгээр дэвцээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ төрийн байгуулалтын байнгын хорооны дагуу Улсын хурлын гишүүн зовсон тэрэнгийн инх хамгийн нэр дэвшүүлсэн тухай байнгын хорооны санал дүгнэлтийг болон Байнгын хорооны дарга нарыг сонгох тухай Улсын хурлын тогтоолын төслийг хэлцэн шийдвэрлэж хэл тавьнаа. Анхаарал тавьсан баярлалаа.